үзэгчдэд дахин өглөөний мэнд төргий бид тухайн Баянзүрх дүүргийн 26 дугаар хороонд байрлах Мөнхбат гэх айланд ирсэн байна. За эднийх бол амтад сайхан кофе өглөө болгон чандаг. За энэ өглөө бас эрх баяр ихч бол биднэрт бас өөрийн одоо кофе шандаг арга уламжлалаасаа бас танилцуулах болно. Ингээд танд өглөөний мэнд төргий. Баярлалаа, өглөөний мэнд төргий. Эрх жаргал. За таны хувьд яг кофег бол хүмүүс янз янзар ууж байгаа шүү дээ. Таны хувьд ямар кофег яаж найруулж ууж байна? За миний хувьд бол ер нь бол сахаргүй, сүүгүй хар кофе уудаг. Одоо кофенд ороод бараг 20 жил болсон байна. Яагаад кофег сонирхож уух болов? Хүмүүс чинь бас тохирох хүн тохирохгүй хүн гэж бас байдаг. Зарим хүн бол уунгутаар шууд одоо зүрхэн савладаг ч гэдэг юм уу янз бүр байдаг. Таны хувьд бол их олон жил бас болсон байна тий? Олон жил болсон. Эхлээд бол ер нь чихэртэй найруулдаг, майруулдаг уудаг гэсэн. Тэгэл ер нь бол анханасаа л кофе надад нэг муугаар нөлөөлөх үлдээ. Тийм учраас тэгэл ахиулсаар ахиулсаар одоо тэгэд бүр хар бүр сахаргүй уудаг гэсэн. Энэ өглөө та бас манай үзэгчдэд зориулж амтан сайхан кофенийхаа жороо суулцаж одоо хоёлаа кофе авчрий те. Энд бол Мөнх Батхан 2 Инх Батхан 2 ач сууж ин те. Өглөөний мэнд төргий. Өглөөний мэнд төргий. За, кофе хоч нь хоёр. Угээ дуга ганцыг нэг удаа уулаа. Кофе нэг. За, ганцыг л ууж байгаа гэж ин те. Өдөрт ганц л удаа ууж байгаа гэж байна. Хүүхд бол кофе ууж болохгүй шүүд. Насан төрөхөөр уун тийм ээ. Тий. Таны хувьд бол яг буцалгаад өөрийн гаргаад чанаад нэрэт одоо бид нар чи энэ кафе ууд хүмүүс чи нэг нэрмэл гэдэг нь шүү дээ. Нэрмэл кафе те. Хүмүүс янз бүрийн байдлаар уудагтай амталж те янз бүрийн байдлаар өөртөө бас дуршилдаа тааруулж уудаг. Таны хувьд яг кофенда ямар орц найрлагыг бас хийж байна? Юу болохоор шүү дээ. Юу яд гээ. Одоо энэ синамон хийдгээ. Энийг яагаад хийдэг гэхээр цус нөгөө цуснах сахарыг одоо тэнцвэрж үлддэг гих утгаараа хийдгээ. Чи хийх үү хийвэл хэлээр явах гэж байна. За тийм. Би бас яг таны явуудахта ажиллахгүй. Аа тэгээд бас энэ coconut oil хийдгээ. Энэ болохоор үс, хумус, арсан сайн гэдэг утгаар. Тэгээ бас амт оролдог байхгүй юм чи. Тэр утгаараа хийчихдэг. Миний хувьд бол яг coconut oil анхудаа хийж уудаж үзэх гэж байна. Самт нь гоё амттай. Сүү хийгээр бол хэлээрээ. Би бол сүүгөө уудгий. Сүү хийхдээ нөгөө бас шар буурцгийн сүү гэж шүү. Бас жоохон эрүүл мэндийн талаасаа тий. Энэ шар буурцгийнхаа сүүг харин худалдаж авах биш өөрөө боловсруулдаг гэж сонсон юм байна. Та яг яаж боловсруулдаг тухайгаа бас хэлж өгөөч. Манай үзэгчид ихэвчлэн үнтэй сүү гаднаас худалдаж авдаг. А гэхдээ таны энэ сүү бол их хямд төсөр аргаар тэгээд эрүүл мэндэд их хэрэгтэй гэж сонссон юм байна. Тийм тий. Юуны шар буурцгийн сүүг гаргахдаа шар буурцгаа худалдаж аваад шар буурцгч нь зах зээл дээр нь 2800 төгрөг гэдэг шүү дээ. Тэгэл трийг одоо нэг шар буурцгийн машинда хийгээл урд орон сайхан твтэж ханаал. Тэгэл маргааш шиглэн гоё халуун сүг шууд гарна шүү дээ. Тэгээ одоо нэг за нэг 50 г шар буурцгнаас 1 л сүг гардаг байхгүй. Тийм шүү дээ. Тэгээд ч гоё амттай. Тэгээд тэр шар буурцгийн сүнээсээ гарсан нөгөө юм шаар гардаг байхгүй. Тэргээрээ энэ юугаа хийчин. Нөгөө энэ авьяаст баа хийгээд идчихвэн бас их амттай байсан. Манай үзэгчд бас гэртээ яг туршиж үзэх юм бол их амттай сайхан кофе уухаас гадна амттай юм боёг өөрөө ч ихсэн бас хийж болох нь юм шүү дээ, тийм үү? Шар буурцгийн тэр нөгөө юутай одоо юу ч гэдэм бэ? Биэл шаар гэж нэрлэж таа. Аа тэгээд юутай. Бүхлөрийн уралтай. Тэгэл янз янз самар мамар өөртөө яагаад хийж болно шүү дээ. За кофе. За тэгээ таны хувьд ер нь өдөрт хичнээн ая кофе ууж байна? За би кафег нэг 2-3 жилийн өмнө бол нэлээх удаа гэсэн. Бүр энэс 2 дахин том аягаар өдөрт 2 удаа гэсэн. Тэгээ нөгөө жоохон кальц мэлц, ясны кальц мэлц ингээд сорж авдаг юм аа гэж сонсоод тэрнээс хойш багсгцсан. Багсгсан байна. А тэгтээ энэгээрээ өдөрт бол нэг 2 уучна. Та яг олон жил бас кофе уусан болохоор кофег яг ямар тунгаар уух хэвээр гэдэг талаар манай үзэгчдэд хэлж өгөөч. Хүн болгон яг өөрийн одоо яг уух төр хэмжээгээрээ дуршлаар уух байх. Гэхдээ зохис хэмжээ гэж бас байгаа шүү дээ, тийм ээ. Хэмжээ гэж байгаа. Байлгүй яг хөө, тийм ээ. Кофег ер нь бол ер нь ямар ч юм ганцхан кофе чиш. Ер нь ямар ч юм хэтэрхээрээ
дэмэж штэ тийм ээ. Юу н ямар ч мэтэрхээр тийм ээ. Тийм учраас юу н кафег бол 3 цагаас өмнө уух хэрэгтэй гэдэг юм байна лээ. Өдөөс хойш 3 цагаас өмнө уух хэрэгтэй. Тэрнээс хойш уухгүй. Аа тэгээ бид нар болохоор нэг 11 цаг байд. Бид нар гэж би одоо өгнөгөө бас кафенд оролцсон штэ. Тэгэл одоо битэр чи нэг 11 цагийн үед нэг уудгий. Өдөөс хойш 3 цагийн үед нэг уудгий. Тэгэл энийг уухгүй л нэг юм мартагдаал. Тэгэл айгаа л заримдаа толгоо өвдөлт тийм штэ. Кофе уухгүйгээр өдрийг өнгөрөөсөн тохиолдол байна. Ястай байхгүй. Одоо ингээд хөдөө мөдөө одоо ингээд зам болж штэ аяллаар ингээд л штэ. Хамгийн дөрөв хүү кофе гаваарай. Кофе гаав шүү. Нөгөө кафенийхаа шүүрийг авсан биз гэл энийг л бүртээ штэ. Таны хэлсэнчлэн нэр жуудаг энэ кофегоо хөдөө уухад жоохон хүндрэлтэй биш үү? Одоо тог цахилгаангүй газар агаар салхинд гараа явж яхад яаж уух вэ? Хүндрэлтэй байсан. Одоо бол хүндрэлтэй биш болчлоо штэ. Яагаад гэвэл бид нар чинь газархан билетгээ авчихна. Аа кофе нөгөө нэрч чинь юм байдаг шүү дээ чичгээ өрхөнд авах байдаг. Тэрийг аваа явчихна. Тэгээ кафений шүүр фильтр ч одоо энэ тэнгүү байна шүү дээ. Тэрийг аваа явчихна. А бүр өшөө боломжгүй байх юм бол одоо нөгөө нэг Японы нөгөө 3500-ын дэлгүүрүүд байж байгаа шүү дээ. Нэг юм хөрхөн зүгээр юм фильтрээ хийгээд ингээд хувцас аяган дээрээ тавиад кафеха шүүгээд очдог. Одоо л тэгэл ер нь тэгэл уугаад ээл гэдэг шүү дээ. За. Таны хувьд нэрч хийдэг кофег голчлон хэргэлдэг. Ер нь өөр бусад төрлийн кофе уудаг юм уу? Ер нь юугаараа ялгаатай болоод та заавал нэрж уугаад байна? Энэ нөгөө нэг кофе их удаан уугаад ирсэнтэй холбоотой байх усэл. Нэрж уух гэж бид нар л одоо нэрмэл гэж өөрсдөө л одоо бид нар ч одоо кофений нэг кофе lovers гэдэг гоё групп бид нь шүү дээ. Тэгээд бид нар л дандаа нөгөөдгөө нэрмэл гэдэг. Одоо чи юу уудаг вэ? Нэрмэл яваач яана л гэдэг. Аа тэгээд юу Нэрс гоё амттай байдсан шүү дээ. Тэгэд ч бас эрүүлэнд талаас нь бас гоё мундаг. Хүмүүс за миний хувьд бол тухайлбал ингээд сахар маш их хийдэг, эсэн чихэр хийдэг. А тэгэд нөгөө сүү бас хийхгүй бол яг ингээд одоо та нарын уудаг шигэр ингээд ууч чаддаг байхгүй. А гэтээ сахар юу нь хэрэглэх нь зөв үе яг энэ кофенд. Сахар яах вэ? Хүнний амтлагааны онцлог өөр л дөө. Би бол кафе ерөөсө сахар гоо. Кафе мэт хэм манах би ч их ганцхан манах ерэн сахар баг хэрэгэлдэг. Хаяа хэрэглэвэл бор сахар. За баярлалаа энэ өглөө бас өөрийн кофе уух уламжлалт арга гэдэг юм уу тэр арга техникээс бидний тоалцсанд. Баярлалаа. Амжилт хүсье та нарт. За баярлалаа. Өдрөөс өнгөрүүлээрэй. За баярлалаа. Бид бүхэн энэ өглөө бас амтд сайхан кофений тухай сурвалжлагыг та бүхэнд хүргэлээ. Зөвхөн кофе гэлтгүй эднийх бол бас кофенийхоо одоо гаргаж авсан тэр сүү байдг юм уу эдгээр тэр буурцаг илүүдэл тэр гурлаар бол амтд сайхан бас боов хийдэг юм байна. А үүнээс гадна сүүгээ ч гэсэн сайхан боловсруулдаг. А энэ кофе нь бол бас уухад их тохиромжтой коконут ойл болоод за нөгөөх нь болохоор бас кофенд яг ороход зохимжтой. Ямар орчин? Синамон. Синамон гэх орцыг хийж найруулж удаг юм байна. Та бүхэн ч гэсэн за манай ялангуяа кофе уудаг үзэгчд бол андахгүй сайн мэдж байгаа болов уу гэж бодож байна. Ингээд та бүхэн өглөө хөтөлбөрөөр үргэлжлүүлэн хүлээ авч үзнэ.